3 3 бөмбөг шидэн хамгийн их оруулж чадсан өөрийнхөө хүссэн заалны пүүзийг авах нэ. Minecraft-ын тоглоомоо 6000 diamond-аар чи юу хийх вэ? Ивент ар. За, сайн байцгаана уу манайхаан, бид бүхэн маань яармаг дэлхийд. За, тэгээ хамгийн гол нь энэхүү видеон дээр манай Шарсууны чихэр маань хамтарч ажиллаж байгаа. Монкондын түүхийн хэд болох шар сүү цэцгийн тосоо 100% Монгол үнээний сүүнээс гаргаад. Шар сүүний чихэр нь хүнсний нэмэлтгүй ба уураг D, B витаминаар баялаг байгалийн пребиотик чихэр юм. Пребиотик гэдэг нь хүний бие болон хүнсний бүтээгдэхүүнд агуулагддаг ашигтай бактери бөгөөд тэдгээр нь дархлаа дэмжих, ходоод гэдсний хэвийн бичил орчныг тэнцвэржүүлэн сайжруулах зэрэг маш олон давуу талтай. Тэнд бол хүүхдүүд волейбол сагс тоглож байна. Өө, тийш мийш хардаа ямар нэр гоё газар вэ энэ? Сайн уу? Йоо, чи юу унтсан юм бэ? Өө, чи яагаа үлмий дээр алхаад байгаа юм? Чи хэн гэдэг? Эзэн. Тийм, агаа нь яадаг гэлээ? Хүсэл. Хүс чи найширлаа яагаад цаашаа наадахаа ингээд болиулчихаас дугуйг нь болиулчих. Чадахгүй. Харъя да. Оо, ардаа юм хоёр дугуйтай гутал юм байж тээ. Хүслээ хэлэхгүй байгаа даа. Ямар ч хамаагүй чи юу хүсэж явдгийг? Эзлийн ичсэн те. Энэ гоё шар сүүний оо яана уучлаарай агаан дөө. Аа. А танаа зөндөө гоё. За, чи наашаар чи ийшээ зогсчих. Оо за, манай эзлэн маань иччлээ. Энэ чихрийг мэдэх үү? Мэднэ. Чамайг хэн гэдэг агаан дөө? Цэлмүүн. Манай Цэлмүүний хүсэл юу вэ? Би Нэг юу? Юу? Юу вэ эзлээ? За, чи эзлээ чи ч гэсээс хүслээ хэлвэл хэл, чи ичээд надаас зугтаагаад ах юм. Minecraft-ын тоглоом. Minecraft-ын тоглоомоо хаан зарж чинь чи харсан уу хамгийн гол нь? Үлээ, үлээ. Нэг юу лээ? Хар дэлгүүр үлээ. Хүнэн байл. Байдгаа хүнэн байл. Хүнэн бол дураар авч болохгүй штэ эзэн. Юу? Яагаад? Үгүй ер нь ялангуяа дугуй нартай орж болохгүй. Хүнэн байлдаг ахаа. Агаа нэг хуурамч юм шиг харагдаад байна уу? Аа? Манай бүр эзлэг гайхаад намайг жинхэнэ нөө, жинхэнэ цогтоо, англи цогтоо ах мөн үү гэд. Агаа нь ирж байгаа сте. Та нар гэл комментэн дээр ярмаг тэр гэл агаа нь ирж байгаа сте. Чи нойр тухай би нэг ийм ах юмсан, тийм ах юмсан гэж бодсон уу? Аа гэхдээ юу? 30 мянга. 30 мянга. 30 мянгаар яах чаа? Minecraft-ын тоглоом аа. За, эзлэндээ агаа нь 30 мянган төгрөг өгнө. За, манай за Цэлмүүн. Цэлмүүн ахаараа юу авах юм бэ? Хүслийн биелүүлэхэд ярмагт ирчлээ штэ Цэлмүүнээ. Тэгэхэд нөгөө юу авчээ 30 мянга. Бас 30 мянга. 30 мянган төгрөгөөр юу хийх чаа? Хадгална. Хадгалаад юу авах юм? Мэдэхгүй, нэг хадгалаад их болгож байгаа байр авна гэж бодож байгаа. Оо, ямар хөөрхөн. Бэлэн. Билээ. Ямар амар ёо боломжтой. Үу манайхаан ёо нүдэн дээр савчих гээд юм манайхаан. Чамайг хэн гэдэг яагаан дөө? Амира. Амира ямар гоё гоё нэртэй юм бэ та нар чи. За, манай Амира маань хэддүгээр анги юм бэ? Дөрөв. Одоо Амирагийнхаа ингээд байгаа ингээ хүслийг биелүүлэхийг бол манай Амирагийн хүсэл нь юу вэ? Бас мөнгө авч. Мөнгө авчаа. Та нар яагаад ингээ бүгд мөнгө аваад байгаа юм бэ? Би нөгөө дугуй авах гээд байгаа. Өө, тийм үү. Дугуй авахдаа ер мөнгө цуглуулж байгаа юу? Тийм. Цуглуулганд чи хэдэн төгрөг нэммээр юм чи? 50. А 50 мянга. A few minutes later. За, эзлээ агаа нь ингээд чиний хүслийг чи биелүүлээ 30 мянган төгрөг өгнө. Чи тэрнгээрээ юу авах вэ? Minecraft-ын тоглоом. Аваараа заа юу. За, эр хүн шиг амлаарай. Окей. За, чи энийгээ сайн нуугаарай заа юу. Хайчаа ойлсноо. Хүмүүс хараад байна. Наашаа наашаа ойрт. За мэ. Яаж авах вэ? Мэ. Мэ. За, цаашаа нуугаарай. Манай охин чи мөнгө цуглуулж байгаад юу авна гэлээ? Байр. За, Цэлмүүн дүүгээ ингээд гоё 18 нас хүрэхдээ өөрийн гэсэн гоё байр аваарай гэд хүсэл дээр нь далайд дусал гэд 30 мянган төгрөг өгж байгаа юм шиг заа юу. За. Ер нь бол яг чи өөрийн гэсэн дугуйтай байсан уу? Дүүгийнхаа дугуйг л унаад идэх. юм. Одоо чамайг дугуйнд чи одоо цуглуулсан хэдэн төгрөг байна? Одоо 200 гаруй. Амира дүүгээ гоё өөрийн гэсэн гоё дугуйтай болоорой гэд агаа нь гоё тэр дугуйны чи цуглуулж байгаа мөнгөндөө чи 50 мянган төгрөг бэлэглэж байгаа юм шүү. За юу. Яг Амирагийн яг хүсэл нь байсан дугуйтай болох нь. За, манай Амира ангийнхандаа хандаад гоё үг хэлчихээч. Одоо ангийнхан чинь бүгд үзнэ штэ. <gasps> Манай Амира байна, сайн уу Амира гэд. Англи цогтойтой таараагүй азгүй юм. <laughs> Ангийнхан чинь нөө. Өө нээрээ Амира дүүдээ энэхүү бас видеон дээр хамтарч ажиллаж байгаа шар сүүнийхаа чихрийг өгнөө. Хэрвээ чихэр идэхээр бол гоё шар сүүний юу модон чихрийг идэж байгаарай заа юу. Сахар багатай. Тэгээ яг гоё гэдэсний ашигтай бактеритай болохоор биед чи айгуу сайн заа юу. Яг гоё 100% наа чи цахаа идэн штэ тийм ээ. За баярлалаа. Баярлалаа. Баяртай. Бага болгоомжтой хариарай заа юу. Манай хоёр залуу видеонд орох уу? Миний дүр даг араас чинь дагая гэдэг. Араас чинь дагая гэдэг. Аа, энд ирсэн мэдсэн юм уу? Дөнгөж явж таарсан. Таарсан юм аа. За, хоёрт нэг нэг өгнө. Мэ. Бага нь яг баруун гараараа өгье. Идвэл гоё Монголынхоо үндэсний үйлдвэрлэлийг дэмжиж гоё шар сууны чихрээ идэж байгаарай. За. Сургууль энэ хавьд оо. Үгүй, би Цэцэрлэг төрөлн. Энэ би болохоор таван бүгдэн тэнд. Ямар хол явж байгаа энэ хоёр та хоёр энд юу хийж яваа? Би энтэй уулзах гээд өнөөдөр нөгөө ярьсан байлээ. Тэгээд өнөөдөр чинь баахан тоглож байгаа, тэгээ одоо харих гал гэж. Би энэ энд. А, энд хүрээлэнгээс зорж ирсэн минь юу ярих вэ? Тэгэл элсэн болсон юм. Тэгээд нэг юм энэ нэг сэдэв гаргаал, тэгээ би сэдэв гаргаал тэгэл ярьж өгнө шүү дээ. Бас нэг эмээ өвөөтэйгөө өссөн болохоор бас та хоёр нэг цай май нэг гаргаж ирс голдоо тавьж байгаа ярих бас л. Ундаа тавих уу? За, ингээд одоо найз охидууддаа хандаж юу гэж хэлэх вэ? Охин байх. Байхгүй. Би тэр чинь дунд анги шүү дээ. Аа, дунд ангийн хөвгүүд үерхэж болохгүй юм байна. Болно л доо. За, энэ видеон дээр за та хоёр наад хоёр чихрээ идэхгүй яаж байгаад маргааш юм уу нэг дээр сургууль дээр очиод талддаг хүндээ өгөөрэй заяа. Чадах уу? Надад хүн байхгүй. Үгүй эсвэл зүгээр байгаа, зүгээр ингээ ангийнхаа нэг охинд өгөөрэй заяа. За. Бүр яг амад эр хүн шиг сургуулийнхаа нэг охинд өгнө шүү мэдөө. Ингээд өгөнгүүт нөгөө охин чинь гайхаж шүү дээ. Юу оо чихэр өгсөө баярлаа гэд. Тэгээ дараа нь манай видео орсон чинь тэгээд найз охинтой болсон заяа. Манай залуугийн хүсэл юу юм бэ? Би юу? Тий. Зүгээр сагсаа тоглоол мөнгө олох. Мөнгө олох уу? Тий, сагсаараа. Тийм, одоо ингээд англи цогтойтой надтай ер нь ингээд хүүхдүүд аймар тийм азтай таардаг байхгүй юу. Тэгээд хоёр яг ингээд чи хүрээлэнгээс өөдөө найшиж таарлаа, чийж яслаа таарлаа ингээд яг өнөөдөр ингээл надтай яг таарах ёстой байсан болохоор л хоёр энэ ч ингээд хов базаал сууж байлаа. Харих гал нөгөө автобус хүлээгээд автобус ирэхгүй болохоор тэгээ энэ аяар жоохон тэнийгээд тэгээ энтэй дагаж явж илж таарчлаа. Яг л байгаа байхгүй тий. За би хоёрт боломж өгье. Хоёр хоорондоо ярьж байгаад араас нэг юм хүс. За, би 10 секунд өгье. Англи цогтоос юу хүсэх вэ? 10 9 9 8 7 6 5 Заалны пүүз. Заалны пүүз. Одоо энэ минь ингээ багдаад эхэлж байгаа. Заалны пүүз ягаа гадуур өмсөд байгаа юм бэ залуусаа? Энэ үү? Энэ хууц. Багдаж байгаа болохоор өмсөж. Багдаж байгаа болохоор өмсөд байгаа юм аа. Зааланд байнга өмсөж чадахгүй болохоор. Тэгээ нөгөө багдаад эхлэхээр нь багажвал тэгээ хайрна шүү дээ. Тийм үү. За, тэгэл англи цогтойтой хоёр үнэхээр таарсан юм чинь одоо ийшээ ойрхон молл ороод агаан хоёр цогтой заалны пүүз авч өгье. За, явцгаая. Хямар штэ. Хоёрын хэн яг сагсанд дуртай юм? Хоёлаа. Тийм үү. Энэ намайг анх сагсанд оруулж ирсэн. Чи сургуулийн бүр шигшээ. Анги дотор шигшээ. Хамгийн дуртай тоглогч чинь хэн бэ? Кайри. Монголоос. Монголоос уу? Монголоос сайн мэдэхгүй байна. Тийм үү. Чи Монгол сагсан бөмбөгөө ер нь бас нэг үздэг юм уу? Аха. Яаж байгаа юм? Чи одоо Монголд одоо Хэд дээр гардгийг мэдэхгүй. Хэд дээр гардгийг мэдэхгүй. Аха. Аа, өвөө эмээ хоёр чи үзүүлэхгүй байна уу? Өвөө нь зурагт үзээд чамайг зурагт үзүүлэхгүй байна уу? Ер нь би зүгээр гадаа гараал тоглолч. Монголынхаа ихтэй сагсан бөмбөгийг сонирхож байгаа хүн. Сая ёо хүлгүүд металл хоёрын гейм 4 болоод адил хоёр болчлаа шүү дөнгөж сая. Хүлэг гэж нөгөө Хүлгүүд. Аа, хүлгүүд гэж дугуйлан л мэдэх юм. Тийм үү. Хүүе та хоёр чи сагсан дуртай сагсны заалны пүүз гэчхээд яагаад сагсаа нарийн ширийн юм мэддэггүй юм бэ? Чи мэдэх үү? Би мэд. За, чиний хамгийн одоо дуртай Монгол сагсан бөмбөг. Аа. Өлзий орчих. Өлзий орчих хаа. Аа. Эпс тэгээд бас л Ер нь Эпсийг л үздэг дээ. Үзэхээр Эпсийг үү? Тий. Зөв. Хоёрын ер нь сагсандаа хэн сайн бэ? Аа, ер нь өмнө нь хоёр яг тэмцүү гээд байдаг чи. Энэ ингээд дотогшоогоо орохдоо сайн, би шидэхдээ сайн. Бөмбөг байна уу? Байна. Өөш нэгin хэсэг нэг үзээд хоёрын хоцсон л одоо юугаа пүүзээ авах уу? Шударга штэ. Хоёр дундаасаа нэг хүсэл хэл гэсэн заалны пүүз авъя л гэсэн. Төхөө. Эсвэл шид. Хам шид хаана? Энд байгаа. За, явъя шидэ. Хэд хэд шидэх юм? Нэг гурав. Гураа шидэх үү, штрафнаас шидэх үү? Штрафнаас. Би гурав шидэхгүй. Шиддэггүй. За, алдсаад эхэллээ дээ манай. 3 3 бөмбөг шидэнэ хамгийн их оруулж чадсан англи цогтойгоос өөрийнхөө хүссэн заалны пүүзийг авах нэ. Хэд шидэх юм? За, тав шидэж. За, тав шидье гинэ. За. Хаанаа шидэх юм? За, эндээ шиддэг юм уу? Арай ойрхоноос байж тээ. За, яаж эндээ шид те. Энэ л бол яг хоёрын яг стандарт шидэлт юм байна. Шоо шидчих үү. За, яа, хурууд. Чү. Чү. Яа. За. Аа, за шид. За, тав шидэ. Чү. Нэгт. Байдгүй. Чү. Нэгт 0. Окей. Чү. Яа, яагаад тоглоод байна? Шүбэ. Яа. Чү. Дали. Чү. Нэг хийчихэд бараг пүүз байна даа. 4-1. Чү. Яа. За, сүүлийн шидэл. За, 5-2 байна уу? Яа, 5-2. Чүү. Байдаггүй. Пүүсний эзэн боллоо, баяр хүргэе. Сэтгэл ямар вэ? Баярлалаа. Найз чинь угийн сая 5-аас нэг ч хийсэнгүй шүү дээ. Юу болчихов? Энэ үү? Өө, ядарчихгүй юу? Өнөө өдөржингөө тоглоод. За, манай залуу яагаад хийсэнгүй вэ? Би угаасаа тийм амар шиддэггүй юм аа. Ер нь довтлоод идэв ихэнхдээ. Аа, зөв. Найз чинь ихтэйгээ өөрийгөө заалны пүүстэй болох чинь гоё юу? Гоё гоё. За, окей. За, тэгвэл одоо явж найздаа пүүзээ сонгоцгооё. Явъя. <laughs> Чамд багцсан пүүзээ өгнө за гэнэ. Яаж байгаа? Танай хааны энд дэд юм. Аха. За, тэгээд англи цогтойгоос уулзахаараа ер нь яг нэг хүсэл хэлье гэвэл яг чи юу гэж ер нь бодож байсан бэ? Diamond авах юм билүү гэж бодчихсон маа боль. А, Diamond аа. За, агаан чам чи Diamond чи авч өгье заяа. Хэдэн level тэй? Чиний одоо цол мол чи ямар вэ? Цол epic нэг байгаа. Legend орч чадахгүй байгаа. Ер нь бол яг хэдэн Diamond болохыг хүсдэг? Төрсөн өдрөөр. Чи төрсөн өдрөөрөө хэдэн diamond авч ирсэн? 500. 500 diamond авч ирсэн. 500 diamond Монгол мөнгөөр хэд хөө? 11к. 11 мянга гэдэг. 11 мянга хэдэн зуу ижил. За, би одоо миний хаяг одоо хэдэн diamond тай байвал би ч гэсэн хүссэн юм авна даа гэж бодож ирсэн юм байна уу? Тийм. Хэдэн diamond вэ? 6000. 6000. 6000 diamond аар чи юу хийх вэ? Ивент дарна. Ивент дарна. За, окей, чаа ингэж лээ. Ууган баяр. Өөрөө юу гэр лүүгээ оронгуутаа ээжийнхээ утсаар юм уу агаан чи утасны дугаарыг өгчин заяа. Ээждээ бүх учраа хэлэнгүүт нь агаа нь ээжтэй нь утсаар яриад за окей гээд ээжийн чинь данс руу 6000 diamond чи мөнгийг шилжүүлье заяа. Чи тэнгуүтээ тэр мөнгөөрөө өөрөө diamond худалдаж авч чадна сте. Чадна. За амжилт. Удахгүй legend орохын төлөө. За, агаа нь утасны дугаараа өгөн заяа. Чи юун дээр бичиж авах юм? Би танд дугаараа Оо тэгээ чи дугаараа өгч. Чи бас ухаалаг хүүхэд биш үү? Ээжийнх үү чинийх үү? Ээж. Агаа нь мессеж биччихээ за. За. 6000 diamond чи монгол мөнгөөр хэд болох юм? Мэдэхгүй. Ер нь ивент рүү дарахад яг 6000-аар дардаг юм уу? Тий. Бас яг энэ ивентэнд чи амжилт хүсье заа юу. За окей. За. За. За, манай саруул маань энэ пүүзээ сонгоо. Сонгосон. Аль юм? Энийг сонгоно гэж бодож байна. Оо, энэ одоо за юу гэдэг пүүз нь вэ? Оо, энэ зүрх мүрхтэй пүүз байж тээ. Зүгээр үү? Зүгээр. Янз нь. Ягаан пүүз гоё шүү дээ. Ягаан пүүз гоё юу? Гоё шүү. За. Окей, 500 мянга гэж шүү. За, зүгээр. Чи одоо надтай таарсан одоо хямар штэ. Окей. За, энийг авчи доо. А, өмсөөд үз. Арзмаар яа тий? Арзмаар 42 гэж. Хей. Азтай унш. Мөнгө хожлоо гэнэ. Мөнгө оллоо. А, би л олно. Хямартай штэ. Хайсууны хайлз, олсууны олз. Энэ ч одоо өрөхгүй төрөвчөндөө хийчин. За, маа залуу пүүзээ үзэж байна. Хүү, өстө гялгар пүүз байна штэ аа. За, яаж вэ? Яг уу? 42 дээр байх. Үгүй, 43 дээр байх. Тийм үү. Энэ хэдэн ээ? Энэ 43. Энэ тийм байна. За, түүчээд яс гоё харагдаж байна те. Яа, энэ одоо юу шагааны хамгаалалт. Аа, чи ч бас сагсандаас хайртай залуу байж те. 43-аас нь авч. Аа, тэгээ тооцооч. За, ингээ мундаг сагсчин болоорой гэдээ агаа нь хүслийг биелүүлээд гоё заалны пүүз авч өгч байгаа юм шиг заа юу. Тоглохоос өмнө заавал халаалтаа сайн хийцгээгээрэй заа манайх. Манай залууд одоо үеийнхэндээ хандж гоё юу гэж хэлэх вэ? Ангийнхандаа ч юм уу үеийнхэндээ. Ер нь хичээлээ битгий таслаарай л гэж хэлье. За. Нэг пилат битгий пилат агаарай гэл. За, маа залуу. Сагсандаа сайжраарай гэл. Маа залуу гайгүй шүү пүүз аваагүй. Зүгээр ээ, би угаас шидэлтээ сайжирна. Тийм шүү дээ, зөв шүү дээ тий шартаа юу. Тий амар шарт. За, манай хоёр нэрээ ирээдүйд нэрээ ямар хүн болох юм бэ? Мэргэжил. Би юу одоохондоо нэг бодоогүй байгаа даа. Яг хичээлээрээ бодвол нэг архитектор хавьцаа л болъё гэж бодож байгаа. Маа залуу. Би болохоор эмч. Ямар гоё. Одоо ингээл жоохон залуучууд ч гэсэн тэгэл том болол Монголын ирээдүйн эмч сууж гин, архитектор сууж гин тэ. За, амжилт. Та хоёр чаднаа. За. За, баярлалаа. Цаа чи нөгөө өөрөө нөгөө 6000 diamond нь яг хэдэн төгрөг болохдоо өөрөөр нь бодуулаад над руу мессежээр тэ явуулчихгүй дасад дугаартайгаа хамт. Тэгэх үү. За, амжилт, баярлалаа. За, нөгөө 6000 diamond-ын эзний ээжтэй нь ярьлаа. Бөөн баяр цаана орилоод байна. Аав нас бэлэг нь хэзээ орох юм л гэдэг. Тэгээ бас бид нарыг үргэлж дэмждэг бас та бүхэндээ үнэхээр их баярлалаа. Хүүхдүүддээ баярлалаа, эцэг эхчүүддээ баярлалаа. Видеонд орж өгдөгт. Хүү. За, ингээ Яармагийн шинэ өргөө дээр хийсэн англи цогтой маань дуусаж байна. Тэгээ эцэст нь хэлэхэд та ямар нэгэн зүйлийг чин сэтгэлээсээ хүсэх юм бол тэрхүү хүсэл чинь биелнэ. Эсвэл англи цогтой миний бие биелүүлж өгөх болно. Үс.